Заа үзэний минь. За энэ өдрийн минь төвөр бие. За өнөөдөр их нартай сайхан нарлаг, сайхан өдөр байна. Ер нь бол би энэ юу байгаль орчин хамгаалах малчтын нийгмийн асуудал те бэлчээр бас гээд энэ сэдвүүдийг сонирхож судалдаг. За үндэсний түүхээ их сонирхон бас олон нийтэд хойч үед дэ бас уламжлуулах тал дээр их ажиллах юмсан гэж их боддог. За хөдөө бол маш их явдаг. Одоо зам болохоор бол нилээд их ажил амжилт ажлууд нилээн гардаг байна. За ер нь ал тэгэл жилийн дөрмөөрлөлд ер нь аль болох хөдөө орон нутгийн амьдрал асуудал. Ер нь монголч нүүдлийн соёл иргэншилтэй. Манай улсын одоо гол орших үндэс нүүдлийн соёл иргэншилтэй тулгуурлаж явах нь зүйтэй ах гэж боддог. За дэлхийд ер чинь янз бүрийн сонирхолтой судалгаанууд их байдаг штэ. Өнгөрсөн жилгээ тэгэхэд Монголыг хамгийн одоо олон улсын судалгаагаар тий сонирхолтой бөгөөд юм хямрлаг бас сайхан номинацаар 4-р байр энэ гээд ингээд ярьсан тий. Ер нь бол тэр аз жаргалтай арт түмнүүд гэдэг үзүүлэлт категори энэ төрөөр бол монголчууд тэр IQ тэр оюу ухааны түвшин тэр төвх соёлынхон тэр үнд зүйл энэ бүх нэрэ дандаа тэргүнд явдаг. За яг эдийн засгийн үзүүлэлт нөгөө одоо нийгмийн тий зарим үзүүлэлтүүд дээр л одоо 100 гаруй хойгур чагсаад байгаа болохоос ш тийм сайхан ор юм. Тэр энэ үүнийг л одоо хамгаалж үлдэх тал дээр ажиллах хэрэгтэй. Ер нь Монгол ах уу аажмаар одоо шахагдаж байна л да. Тэр энийгээ бид нар дэмжиж орчин үеийн энэ соёл одоо суурин соёл гэсэн зүг хаслах хэрэгтэй юм болоо гэж боддог. За ер нь одоо нэг дэлхийд тахнараа бас эко үйлдвэрлэл тийм ээ маш гоё байгальд онгон байгальтай харьцсан тийм аялал жуулчлалыг бас их сонирхдаг болж байна. Зүгээр одоо тэр сайхан говь нутаг тал хээр энэ хангаад одоо Япон жуулчд гэхдээ зүгээр ямар нэгэн тег саадгүйгээр тал дээр гүйж ингэж кайф авахын тулд зорддог гэдэг шиг тийм ээ. За бас зарим тийм зүгээр натурал байгалийн гаралтай цэвэр одоо нэг ганц шүл идэхин тулд нэг ус руу нисдэг. Энэ мэдчлэл үзэгдэл ингээ хэвэн болоод ингээд эхэлж байгаа байхгүй. Тэгээд зарим улс орнуудад ихэд энийг дагаад нөгөө байгаль нь хумигдаад дандаа суурин юм руу тармил хиймэл бүх юм руу орчхоор эргээд нөгөө байгалийн үн цэнтэй болоод одоо хөгжим сонсгосон төмс гэхэд 7-8 дахин үнэтэй ч юм уу зах зээлдэр тийм сони юмнууд гарч ирж байгаа байхгүй. Тэрийг хүн сонирхоод 7-8 дахин үнээр аваад байна. Гэтэл өнөөдөр энэ байгалийн хөгжим тийм ээ байгальтаа байж байгаа бугын урамда шуунтын жиргэн тийм ээ энэ сайхан тансаг энэ өвс ургамлын одоо намсаглах чимээний үрсэл сонсогддог гэдэг чинь тэр од ирэхэс мэтэд Монголын энэ байгаль юм ямар цаана тансаг хаач байдггүй лээ энэ нөхцөлд одоо амьд хөгжим гэсэн үг шүү дээ энэ дургасан одоо имийн ургамал ч юм уу тэрнийг одоо идэж байгаа мал сүргээс гарж байгаа ашиг шим за тэнд одоо ямар нэгэн имийн ургамал хүнсний ногоо тарьсан байхад ягаад тэр хөгжим зүгээр хөгжим сонсоход дурхсанаас дотуу байх юм тийм ээ энийгээ зүгээр бид нэр таниулаад дэлхийд тахин зүв сурталчлаад өнцгийг нь гаргаад өгвөл 21 аймаг за тэр тусмаа бүр одоо Арангай гэдэгэд чинь нөгөө цагаан эдэй гэл байгаа шүү дээ тий Тэгэх чинь нутаг нутгийн цагаан эдэй тэр уул ус нөгөө Могдын арг гэдэг шиг тийм ээ нөгөө мал нь иддэг ургамал өвс тэр энэ бүхнээсээ хамаарад шим тижэл витамин энэ бүхэн агуулагдаж байгаа нь өөр өөр байгаа шүү дээ Монгол хүүхдийн босрлын системд Монгол хүүхдийн босрлыг бас анхаар одоо онцлогоор авч үзэх хэрэгтэй юм болов уу гэж боддог Сорын соёл иргэншилтэй ус орныг дуурайгаал одоо сургалтынхаа тэр агуулгыг ингээл тэлэл ч юм уу удаан болгоол ч юм уу ингээд ахаар байснаас илүү эрчимтэй богино хугацааг хамардаг ялангуяа хөдөөд тэр 6 настай малчтын жоохон хүүхдүүд ээж аваасаа хол ээж аваар нь хоёр тустай амьдраад нийгмийн асуудал болчиход шүү дээ өнөөдөр тийм ээ Тэгэхэд тэрийг насныг нь уян хатан зохицуулж олж ийн жилийн дөрвөн үеэрэлд малчтын өөрийнх нь амьдарч байгаа нөхцөл байдлаас хамаарад үеэрлийн чанартаагаар зохицуулж олж ийн за мөн Монгол хүүхдийн сэтгэхийн хөгжүүлэх чиглэлийн тэр хичээлүүд чинь бол амьдрал ахуйтай нь холбоод өгч юм бол хичээлийн програмыг бас шахаж олж байгаа байхгүй юу тэр ээж аваахан дэргэд мал дээрээ тэр ахуй дээрээ маш их юм сурчдаг штэ тэр бол гадаад яаль ч хүүхэд 10 жил босроод ч сурч чадахгүй тэр малчин хүн хэдэн мянган мэрэгчлээ хэмжсэн шүү дээ гэдэг лээ тийм мянган мэрэгчлээ гэдэг шиг тэрийг хүүхэд байхасаа авчдаг учраас монгол хөгтийн оюуны одоо хөгжүүлэх нөхцөл чадах бүх юм нь одоо өөр байдаг байгаа энийг л яг л монгол үндэснийхээ онцлог тохирсон энэ
бодлогыг л бүх салбарт хийгээд өгчүүл бид нар гадныхныг хуулах шүү, тийм ээ. За энэ сайхан өдөр надтай хамт байж Монголынхон төв соёл уламжлал энэ нүүдлийн соёл хөгжлийнхаа үндснийг цэнийн талаар санал бодол одоо хуваалцсан үзэгч та бүхэндээ баярлаа. За үзэгч та бүхэндээ баярлаа. Маргааш уулзтаа баяртай. За өнөөдөр бид нар ажлаа Алтай хотхны Баянгол дөргийн 1-р хорооны Алтай хотхны гүүрэн гарцын ажлын явцтай танилцахаар манай 1-р хорооны засаг дарга Одон Тунгалбут хоёр ирлээ. Тэгээд талбай дээр ажил явагдаж байна. За манай компанийг 4-р сарын 27-наас 8-р сарын 27-нд гүйцэтгэхээр одоо гэрээ байгуулалт ажиллаж байна. Одоогоор ажлын явц бол 30-40% явагдаж байна. А манайх бол одоо энэ ард иргэдтэй байгаад одоо энэ дүр ажлын одоо маш одоо их хурдтай хүчтэй хийж байна. Ягаад гэвэл одоо энэ нөгөө нэг энэ одоо АСМ гээд одоо энэ нөгөө одоо юу учраас одоо манайх энэ хөдөлгөөж байгаа гэдэг айгүй юу гэж байна. Одоо манайхаар бол одоо манай төлгөөгөр бол одоо энэ 7-р сарын 1-ээс өмнө одоо энэ нэг дам нурууга тавиад 7-р сарын 12-нд хэд одоо энэ 8 сар 27-нд хугацаа дуусгах бол 7 сар 12-нд дуусгахаар одоо ингэж явж байна. За өнөөдөр Алтай хотхны гүүрэн гарцын барилгын талбайн ажлын явцтай танилцлаа. Тэгэхээр өнөөдөр график хугацаагаараа бол явж байгаа мэн мөн гүйцэтгэгч компани болоод захиалагч хяналт авж байгаа автомын газрын мэрэгчлэлний мэдээллээр бол за график хугацаанаас 20% төрүүлээд явж байгаа. Тэгэхээр бид сая хэдийд одоо хөгсрөлтэй ажил эхлэв. Яг газар дээр голынхан байршил дээр бол хэзээ хөгсрөлт хийх вэ гэж асуулаа. Тэгэхээр 6 сарда багтаад хөгсрөлтэй ажил бол яг явагдаад эхлэх юм байна. Тэгэхээр бүх одоо хэв хашмал нь бэлдсэн. Энэ бэлтгэл ажлыг хангахаар бол 6 сарда багтаад хөгсрөлт эхлэх нь гэдэг чинь бид нар яг бидний нүдэн дээр бол гүрний ажил бол эхлэх юм байна л гэж ойлголоо. Тийм. Орос гарсны асуудлыг бид нэр автомын газар нэлээ удаан тавьсан. Тэгэхээр ажлын явц өнөөдөр эхлэн гэж надад мэдээсэн л дээ. Тэгэхээр ажлынхаа явцын талаар би өнөөдөр бас танилцгаар ирж байна. Тэгэхээр энэ орос гарсны асуудал хоёрдугаарт нь энэ автобусны буудлын маань угсралтын ажил за мөн хурц харуулагчийн асуудал одоо өнөөдөр эхлэх гэж байна үү? Яг шин тэр талаар мэдээлэл товч өгөөч. Алтай хотгоноос бол ерөнхийдөө иргэдээс сүүлийн 2-3 жил бол маш их орц гарс нэр талаар бол гомдол санд ирсэн. А энэ ажлын хүрээнд бол манайх энэ жил бол нийслэлийн замын сангийн өргөнгөөр бол орц гардаг хэсгийн өргөтгөж, орц гарсны өргөтгөж, одоо шинээр автобусны буудлыг хийж, автобусны буудлын 1-р ангилаар хийгээд ард нь бол одоо нэг ингийн нарны гүрнээс уруулдаг хэсэгт бол хурц харуулагч тавьж байгаа. Энэ хурц харуулагч нь нэгдүгээр нь явган хүнийхээ аюулгүй байдлыг хангана. Хоёрдугаар нь болохоор энэ Алтай хотноос орж гарч байгаа гэрийн хэрэгслийнхаа бас аюулгүй байдлыг бас хангах зорилгоор хийж байгаа. Одоо автобусны буудлууд өнөөдрөөс эхэлж байна. Тэгээд ажиллагаа ажлын Улаанбаатар нэгтэл хийж байгаа. Гас дээр маш их төвлөрд юу төвжирдэг. Гэртээ орохдоо 2-3 цаг ер нь бол төвжирээд байдаг. Тийм учраас төлөөлөгчийн хувьд энэ орц гарсны асуудлыг өргөтгөөсэй гэсэн саналыг автозамын газар тавьсан байгаа. Тэгээд автозамын газар маань бол зургийн хийлгээ төсвийн шийдэд өгсөн. Тэгээд одоо энэ яг газар дээрээ яаж энэ зам маань өргөтгөх талаар би сая тайлбар авлаа. За баярлалаа.
За өглөө нэмэлт. За улсын их хурлын чуулган өнгөрсөн 7 хоногт завсарласан. За их хурлын гишүүд бол өнгөрсөн 4 жил хийсэн ажлынхаа тайлангаас тойргийнхаа ард иргэд аймаг орон нутгад бол хөргөж байгаа. Тэгээд өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлгнахаас гадна бас тойргийнхаа ард иргэдийнхаа одоо уулзж байна. За өнөөдөр бол би яхаа эрчим хүчний сайдаар өнгөрсөн 4 жил хугацаанд 2 жил 6 сар хугацаанд эрчим хүчний сайдаар ажиллажээ. Тэгээд эрчим хүчний салбарт бол нэлээд бүтээн байгуулалтын ажлууд бол хийгдсэн. Дараа бол ярих болно. Дархан Гулаан аймгийн станцыг бол бид нэр өргөх ажлуудыг бол бас хийгээд хийсэн. Тэрний бол ажлыг газар дээр тэмцэж байна. Манай станцынхаа ажилтаа бас эндээс гараад уулзна. Альва хүн бизнес жалгаагүй, салбар хайрцсан сайд жаргаагүй. Альва зүйлийг хийсний дараа эргээд тэргээ дүгнээ хараад би нэг хийсэн шүү. Гэхдээ зөвхөн өөрөө бол биш л дээ. Одоо манай эрчим хүчний 11600 эрчим хүчний ажилтнууд байна. Инженери техникийн ажилтнууд байна. Эрдэмтэн докторууд байж байна. Энэ бүхнийхээ хамтран хүчээр энэ багны хугацаанд 20 жил одоо хийгдээгүй ажлыг 2 жилийн хугацаанд бас хийчихнэ гэдэг 2 жил гар хугацаанд хийнэ гэдэг маш их том бүтээн байгуулалт. Тэгээ бид нэр хамтын хүчээр бас энэ ажлыг хийсэн шүү гэж ярих би дуртай л да. За манай Дархны Дулааны цахилгаан станц төрийн өмч төвцөл компанийн хувьд бол одоо 2011 оноос энэ 35 мегаваттын турбинаар үүсгэх төслийн ажил эхэлсэн. За энэ төслийн ажил бол одоо санхүүжилттэй хувьд за гүйцэтгэл компанийн хувьд бол тодорхой бас хөндлөлүүд байсан ч гэсэн за бид хүн энийг бол амжилттай яриа хэлэлцээр хийсний үр дүнд одоо бүх тоноглолуудаа бас ажлын одоо талбар дээр авчирч чадлаа. За одоо энэ жил ингээд бас одоо бидний бас шийдэгцэн чухал зүйл бол санхүүжилттэй асуудал шийдэгцсэн учраас за дахин одоо энэ дээр гэрээ байгуул санхүүжилтийн гэрээ байгуулж тендер зарлаад ингээд зарлахаар ингээд ажиллаж байна. За тэгэхээр энэ жилдээ болоод тусгалттай ажил эхлээд ингээд явчнаа. За Дархны Дулааны цахилгаан станцын хувьд бол одоо 51-р жилдээ ажиллаж байгаа. За техник технологийн шинжил зайлшгүй болж байгаа юм одоо байгуулгаа. За нөгөө тал дээр бол одоо энэ 51-р жилдээ ажиллаж байгаа Дархны станц маань бас санхүүгийн хувьд бол одоо бас нэгэн өсөж дэвжих юм одоо шаардлага байсан. За тэгээд манай эрчим хүчний яамнаас одоо хэрэгжүүлсэн одоо бодлогын шийдрүүдийн үр дүнд өнөөдөр манай компани одоо татаас авах асуудал байхгүй боллоо. За төрөөс одоо жилдээ 2.8 тэрбум төгрөгийн татаас авдаг байсан бол өнөөдөр 2015 оны тайлан балансар бол одоо төрөөс татаас байхгүй. Дээр нь одоо 306 сая төгрөгийн одоо ашигтай ажилласан ийм тайлан баланс гарч байна. Ингээд компани санхүүгийн байдал одоо төлөв байдал сайжирсны үр дүнд за одоо хөрөнгө оруулалт техник зохион байгуулгын зохион байгуулалтын одоо зарим арга хэмжээг өөрсдийнхөө одоо хөрөнгө оруулалтаар шийдэж чадах хэмжээнд хүрсэн нь одоо бас манай эрчим хүчний яамнаас хэрэгжүүлсэн бодлогын маш том одоо шийдвэрийн одоо үр дүн байсан гэдэг одоо хэлхийг хүсэж байна. Тэгээд нөгөө талаас одоо ажилчдын бас одоо нийгмийн асуудал давхар одоо шийдэгдэж байгаа нь манай компани нийт ажилчдын одоо бас ажил хурам зориг нэмэгдүүлж байгаа ийм сайхан арга хэмжээ болж байгаа юм аа. За энэ Дархны цахилгаан станцыг 35 мегаватт өргөхөд шаардлагатай үндсэн тоноглолууд бол одоо энэ ажлын салбарт ирээд бууцсан байж гэн. Энэ бол одоо 35 мегаваттын турбинаар бууцсан. Энэ конденсатор, цаатал генераторыг бид тусгай байранд хадгалах журмын дагуу хадгалсан. За ингээд та бүхэн ингээд харж байгаа бол энэ метал конструкцууд бүгд ирээд бууцсан. Одоо бид тусгалттай ажил үлдэж байгаа. Тэгээ манай энэ 35 мегаваттын төслийн үндсэн гол зорилго нь бол 2020 оны төвшинхэд дахны ард түмэн дахны хэрэглэгчдийг дулааны эрчим хүчээр найдвартай хангах ийм зорилт өрөөнд хэрэгжиж байгаа. Энэ төслийг бид хэрэгжүүлснээр Дархан хотод өснө нэмэгдэж байгаа дулааны эрчим хүчний хэрэглэг бүрэн хаана дээрээс нэмээд өсөж байгаа өснө нэмэгдэж байгаа үйлдвэр байгууллагуудын технологи хэрэгцээний нөөц цахилгаан эрчим хүчээр хангахад чухал алхам болж байгаа юм ажиллаж байгаа маа. Ингээд манай станц дээр одоо энэ жилдээ угсралтын ажлын эхлэл явуулчих юм бол бид нар 17 оны төсөл дээр энэ 35 мегаваттын турбиныг ажилд оруулах билэн болж байна. За энэ өдөр Дархан Улаан аймгийн Дархан Дулааны станц дээр ажиллаа. За тэгээд энэ бидний зогсож байгаа энэ хэсэг бол машинаар бол удирдах жолоолгын хэсэг. Энэ бүх төвс самбар дээр юм зогсож байна. Энд бол станцынхаа үйл ажиллагаа удирдах байна. Хянж байна. За энэ өдрийн байдлаар бол Дархан Улаан аймгийн станц байна. 20.43 мегаваттын цахилгаан эрчим хүч өгөөд хэв ажиллаж байна. За баярлалаа.